За энэ хичээлийг би том түүхийн сургамж гэж нэрлэе. Яагаад гэхээр энэ сэдвээр би хэдэн сарын өмнө Нүүбийн 75 жилийн ой зориулаад үндсэндээ 20 дугаар зууны түүх тэр дотор одоо Монголын олон нийт харьцангуй мэддэггүй фактуудыг оруулаад хийсэн. Тэгсэн хүмүүс надад хэлсэн ер нь энэ их хэрэгтэй байна. Тэгтээ илүү өргөн хиймээр байна. Яг тэгэхээр би ч үнэндээ бас дэлхийн нийтийн ч гэдэг юм уу ойлголтоос жаахан өөрөөр заалгаад сурцсан тэр нь одоо өнөөдрийн үйл явдлыг ойлгоход нөлөөлөд байна. Хэрэгтэй background мэдээлэл боловсрол байна гэж хэлсэн. Тэгээ би ер нь надад бас тэг санагддаг. Тэгээ би одоо юу гэдэг нь олон харилцааны мэргэжилттэй сургууль сурч ирсэн хүний хувьд гэдэг юм уу тийм ээ. Тэгээд big history-ийн сүүлийн үед ийм түүхийн чиглэл гараад байгаа. Тэр юу гэхээр тийм ээ. Түүхчид болохоор түүхийгтэй одоо тэдэн он тийм юм болсон гэд нарийн деталийг судлаад байдаг. Гэтэл түүхийг ойлгох нийгэмд бол түүхийг ойлгоход тийм ээ. Өнөөдрийн асуудлыг ойлгоход түүх нь ямар сургамж байна? Тэрийг гаргаж ирэхин тул тийм ээ түүхийг их томоор харах хэрэгтэй. Томоор харах зөвхөн томоор биш, олон шинжлэх ухааны үүднээс өөрөөр хэлэх юм бол тийм ээ хүн төрөлхтний хөгжлийн түүх өнөөгийн ертөнцид яаж нөлөөлж ийн гэдгийг л ойлгох зорилготой big history гэдэг. Тэгээд түүхийг маш хурангуй авч үзээд хамгийн гол нь өнөөдрийн үр нөлөө гэхээр тийм ээ маш дээр үе юм бол нэг ач холбогдол багтаа байхад сүүлийн үеийнх бүрийн ач холбогдлоо ер нь бол хүмүүс бол нэг гурван үеийн л дурсамж мэдлэгтэй байдаг гэж ярьдаг. Тэр бас их үнэ. Өөрөөр хэлбэл нэг 75 жил тийм ээ. Гэхдээ өмнөх одоо юм нь ингээд сүулдэ түүхийн мэдлэг биш сүсэг одоо баг буруу юм болчихсон. Тэгээд баг нэгнийг ойлгохгүй ш дайсхнахад тусуулаад байдаг гэж. Жишээлхэд баг хөрш булган хоорондоо нэгнийг муудсан тийм түүхтэй мэдлэг нь тий. Дундын харилцааны түүх нь хоёр өөр байх жишээтэй. Дандаа нэгнийх эсрэг байх жишээтэй. Тэгэхээр энэ том түүх гэдэг бол тэр бүхэндээ л одоо хариулт болж байгаа. Тэгээ энийг бол тий эдийн засгч, эдийн засгийн economic history гэж өөрөө шинжлэх ухаан байдаг. За тэгээ энэ бол эдийн засаг, нийгэм, оюуны амьдрал, улс төрийн хамгийн гол нөлөөтэй гэж. Эний өмнө бол ямар түүхийн чиглэл гарч ирсэн гэж цивилизацаар судалдаг, тийм ээ. Түүхийг нэг тодорхой жанжин, улс, тэр цэргийн ялалтаар биш. Тодорхой одоо юу гэдэг нь Европын цивилизац, Азийн цивилизац, Орос нарын цивилизац, эднэрийн харилцсан үйлчилгээ. Тэгэхээр жишээлхэд нүүдлийнх бол тэр дунд энэ том цивилизацуудын хооронд дандаа нөлөөлж ирсэн байдаг, тийм ээ. Тиймэрхүү судалгаа гаргаж байгаа. Одоо энэ том түүх гэдэг бол тэр бүхний базаж шүүсэн тийм юм. Тэгэхээр би тэрийг тийм маягаар тайлбарлах ярихыг оролдъё, тийм ээ. Тэгэхээр бид нар мэдж байгаа 10,000 жилийн өмнө одоо неолитик гэж шинэ чулуун зэвсгийн үе эхлэв. Тэр нь юу гэхээр ерөөсөө л хүн төрөлхтний багаж хэрэгсэл, тэр чулуугаар хийдэг, ясаар хийдэг багаж хэрэгсэл нар ирсэн. Хоёр дахь нь хөдөө аж ахуй, тийм ээ, хөдөө аж ахуй ирсэн, мал аж ахуй, газар тариалан. За тэгсний үндсэн дээр хоол хүн сангалтай болоод хүн болгоо ерөөсөө л турж өгөхгүй тулд өдржингөөл хоол ирж явдаг байсан бол хайрцангуй суугаад тэр илүү гарсан хоолоороо тэгэж анх хийж тариа тавьж явдгүй бас өөр юм оролдох тийм ээ. Тэгэл одоо ухаанда улс төрийн элит, захиргааны улсууд, нарийн мэрэгжлийн дархан, урдаач гэдэг юм ингээд төрөлжөө тэгээд цивилизац гэдэг юм уусан. Цивилизац гэдэг чинь сити гэж өөрөөр хэлбэл суурьшил та шүү толгойд. Суурьшил тэгээд тэр өөр өөр төрлийн юм хийдэг, тэгээд нийгэм тэрийг солилцдог. Бараг зах зээлийн харилцааны эхлэлтэй бас холбоод. Тэр цивилизац үүсгэдэг яасан гэхээр хамгийн эхлээд тийм хоолны илүүдэл бий болох болцоотой том олуудын югаар тийм ээ. Тэгээд дөрвөн одоо гол цивилизац үүссэн гэдэг шүү дээ. Египтийн Нил мөрнийг дагсан Египтийн цивилизац, энэ Тигр Евфрат мөрнийг дагсан Месопотамия гэдэг нэг юм сараа хэлбэртэй тийм ээ.
За тэгээд энэ Ялуурын Шар тэнгис юу хоёрыг хар тэнгисийг хар мөрөний дагсан энд хятадын цивилизаци олон нь Янцзы хаваарай тийм. Гэтэ жишээлбэл хамгийн анхны ус чинь Шан Динэст гэдэг тийм 1500 жилийн өмнөөс. За тэгээд нэг нь юу вэ? Тий, ингээд ийм энэ Индус мөрний дагсан одоо юу гэдэг? Индус Вайли цивилизаци үүссэн тийм. За тэгээд тэр үед бол за тэгээд маш их бид нар бол өчтэй түүхийг бичиж эхэлсэн үеэс бол түүхийн үндсэндээ түүх эхэлсэн гэдэг. History гэдэг маань бичсэн бид нар бас ямар нэгэн хэмжээгээр баримжаатай. Тэрнээс өмнөх нь бол pre history гэдэг. Үндсэндээ одоо хадгалаж үлдсэн археологийн судалгаагаар гарч ирсэн юм аа бид нар мэддэг тийм. Тэгээд тэргээр бол энэ жишээлбэл Хүн ам бол жишээлбэл Монгол гэхэд Хүн ам бол ингэж л орж ирсэн бол мэдээж Африкаас хүн тарахтай ингэж нэг явсан, энэ хойш орсон, энэ Төв Азиа дамжаа Европ орсон, Ази явсан, тэгээд Иш явсан гэдэг тийм. Тэгэхээр энэ нүүдлийн мал аж ахуй тэр нэг аарид өвс урагддаг ой багтай, ус багтай энэ газраар бол нүүдлийн цивилизац үүссэн. Энэ нүүдлийн цивилизац бол тэр үедээ бусдаас давуу тал нь бол морь адуу ясуу учраас одоо 600 мянган жилийн өмнөөс тэ бусдаас давуу тал нь тэр хурдтай өөрөөр хэлбэл бусны явган байж хад морьтой гэдэг чинь тантай зэрэг шиг тэр бүр хурдан давуу тал байсан. Тэгээд энэ хооронд хідэн удаа ийм нүүдэл гарч ирснийг бид мэдэхгүй. Тэгтээ хамгийн сүүлийн түүхэнд үлдсэн нь болоо тийм ээ. Одоо Монгол Алтай энэ хавьяас ингээд одоо Алаанууд, Аваарууд, хүннүүд тийм явсан дараа Монголын аяндаа ингээд тийм. А тэр шиг Европын бол бас тэгдэг энэ Орос, энэ Каспийн хойд хавьяас болоо гэж тийм ээ. Индо Европын гэж тийм. Ард 1.2 мянган жилийн өмнө гэдэг баг ингэж ер нь орж ирсэн юм байна гэж. Тэгэхээр Европын хэлүүд бол бүгдээрээ бараг тийм тэр байтхаа ингэхэд хүртэл тийм ээ. Ингэхэд чинь хойноос орж ирсэн тийм улсууд хуучин байсан бор арьстай улсууд бүр генетикийн судалгаагаар эрчүүлэн дандаа тийм хойноос орж ирсэн цагаан нутгийнх нь бол эмгтээчүүд байж ингэж холдсон байх жишээтэй гэдэг юм уу тийм ээ. Тэгээд иймэрхүү. За энэ бол урьдчилгаа. Тэгээд ер нь хүн төрөлхтний өнөөгийн юунд хамгийн нөлөөтэй би жишээлэхэд эдийн засгийн ямыг би ярих ба яг тэр би олон нийтэд зориулсан эдийн засгийн нийтийн боловсрол зориулсан эдийн засгийн хичээлгээд эдийн засгийн хөгжлийн түүхийг ярьсан. Тийм болохоор энэ дээр давхардуулахгүй цаг алдахгүй тулд эдийн засгийн нэг ярихгүй улс төрийн оюуны юм жоох ороод ярих гол нь улс төрийн тэр түүхийн том түүхийн сургамж гэдэг маань бол 20 дугаар зууны улс төрийн байсан. Би тэрний өмнөхийг ярих гэж байгаа учраас тэрэн дээрээ төлөрийг гэж бодож байна. За тэгээд хүн төрөлхтөнд өнөөгийн хүн төрөлхтөнд хамгийн нөлөөтэй түүх ингээд авах зүйл шүү дээ. Classical history гэж байдаг. Classical гэдэг маань ерөөсөө Грек Ром юм. Тэр бол за нэг манай эртний өмнөх 5500-аас өнөөгийн 500, энэ өрний 500, энэ 1000 жил. За Грекийн хот улсууд бол 800 жилийн өмнөөс Ром болоод 600 жилийн өмнөөс эхэлсэн. Тэгэхтэй энэ бол хүн төрлийн түүхэнд өртөө онцгой үе байсан. Яагаад гэхээр тэр үед бол тийм яагаад тийм байсныг тайлбарлах хэцүү. Ер нь арчилтай холбоотой гэж магадгүй. Яагаад гэхээр Грекийн жижиг энэ арч одоо тийм тархай бутархай шивцаар шиг тийм байгальтай. Тэгээд энд жижиг хотууд үүсээд тэдгээр нь хаангу өөрсдөө иргэдэн урлаа хийж үдэгдэгчээ сонгодог ийм арчил төгссөн. Тэрний үндсэн дээр Грекийн одоо сэтгэгчид ялангуяа тэ шашин гэж бодохгүй юмны учрыг ухаанаар олгосон философи гэх тэр үедээ үндсэндээ философи гэдэг нь бүх шинж ухаан байж байсан. Философиос байгалийн шинж ухаан, эдийн засаг, нийгэм бодлогыг тасарч гарсан. Тэгэхээр философи гэдэг тэр үедээ бол ерөөсөө шашнаар биш хүний ухаанаар юмыг тань мэдэх гэсэн тийм юм байсан. За тэгэхээр урлаг, барилга, хуманизм. Хуманизм эндээс хуманизм гэдэг чинь тийм хүний дээдлэх.
бурхан өөр юм биш хүн бурхан хүртэл хүн болчдөг хүнээр төрслээ тэгээд грек урлаг гэдэг чинь тэгээд хүний тэр би хаа сайхан юм судалдаг дүрсэлдэг гадаршуулдаг юм байлаа тийм тэгэхээр энэ тэгээд грекийн хот улсууд бол одоогоос нэр биш манай эдний өмнөх 400-аад онд хамгийн дээд нь болоод тэгээд яг сүүлдээ хоорондоо байлдсан спарта Афин гол хоёр гээд тэгтээ тэд нар бас перс гэж энэ одоо тэр үедээ болоод перс гэдэг маань Иран тэгтээ юугаар дамжиж энэ бас перси мэдлээс одоогийн турк тэгээ грек рүү дотол тэрийг ялж исэн одоо их том түүхүүд бий тийм ээ тэндээс анх одоо түүхийн анхны сурах бичиг үл бичиж үлдээс юм бол тэр грек персийн дайны тухай нэг Трой Одиссей гэдэг тэгээд бүр дэлхийн түүх шиж үү тийм за тэгээд энэ бол 332 манай эртний өмнөх 332 Грек гэсэн үгтэй одоо Македон гэдэг Грекийн хойд байсан Александр гэж 32 настай нас орсон тэр 19-той 20-той хаан болж Грекийг эзлээд энэ Персийг эзлээд Египтийг эзлээд энэ бүгдийг эзлээд энэ хүртэл явлаа. Тэгээд 32-той нас ороод энэ гүрэн үндсэндээ хэдэн жанжиныхан юунд хуваагдсан гэсэн үндсэн Грек классик соёлыг тэгээр тараацсан. Хеленик калчер гэдэг. Тийм учраас үндсэндээ тийм өнөөгийн хүн төрөлхтний соёл оюуны соёлын тархсан юм эндээс ихэлсэн. За ингэж ирсэн чинь энэ бол тэгээд энэ классик юу хийхэд дуусан гэхэд Ромын өмнөстөөс дуусан. Ромын өмнөс гэдэг маань 476 онд Ромыг готууд сахилсан байх ихнийхэн тийм ээ. Тэр яасан гэхээр бас манайхнаас хамааралтай. Эндээ одоо хаанууд чинь хоорондоо байлдаад тэгээд ялагдаад ийшээгээ явахдаа энд байсан тэр готуудыг шахаад готууд маань үндсэндээ юу гаралтай? Герман гаралтай маягийн улсууд. Гэхдээ энэ одоогийн Украин хавцаа байсан гэж ярьдаг. Тэр ч үцаас гитлэр ч одоо зүүн тийшээ манай нутаг Ари үндэстэн гэж ярддаг байсан үндсэндээ бас тийм түүхийн үндэстэй болох гэж оролдог байсан. За тэгээд нөгөө готууд нь орж ирээд энд нутаг гуугаад эхлээд оромууд чинь яг хэл хамгаалдаг зэрэг болгоод ингэж ирсэн чинь сүүлдээ босоод оромыгаа дараад хойноос нь манай Атила очиж бүр дуусгаад тийм ээ. Тэгэхээр Атила удаагүй 451 онд яг 55 онд нас орлоо тийм ээ. За тэгээд ором унснаар тэр классик ирэм бол байхгүй болсон. За байхгүй болохдоо их маш их унж байхгүй болсон. Өөрөөр хэлэх юм бол тэрний дараа Европ ерөөсөө тархаа бутархаа жижигхэн юмнууд хуваагдаад тэрнээс болоод нэг Ромын одоо бүх Европыг эзэлсэн Англи хүртэл зам тавьсан юм байсан. А гэтэл энэ тэр бүх юм байхгүй болоод Ром хотын ерөөсөө хонь үлдсэн хүн бараг байдгүй юм юу болсон шүү дээ. Тэгээ балгас шахан болоод за тэгээд энэний дараах тэр юу бол үндсэндээ дараагийн мянган жилиг бол тийм ээ пост классикийн дараах медивал гэдэг 500 жилээс 1500 хүртэл би одоо том хуваахад тийм зэрэг байхгүй тийм ээ мянган жилээр хуваагаад үзье л дээ сүүлдээ бол богсно ач холбогдлынхээс хүчээрс тэр 1500 жилийн онцлог бол тийм ээ үндсэндээ тархал бутархал тэгээ шашны бурангуй гэж хэлж болно. Яг уу сүүлийн үед төгч судлаад үзэхээр те нэг нам унчхаад гинтгэн сэргсэн тийм юм биш. Ард түмэн нийгэм бол төгжөө технологи оюун санаа хөгжөөл хэсэн гэж ярьдаг. Гэхдээ үндсэндээ энэ бол 300 манай эртний 330 хэдэн онд чинь Константинопол гэдэг Константин гэдэг Ромын император Христосын шашинд орж тэгээд дараа нь энэ Грекэд одоогийн Стамбулд чинь Константинопол гэд нэрлээд юугаа байгуулсан. Нийслэл байгуулсан. Тэгээд дараа нь үндсэндээ Ором зүүн баруунгийн хуваагдсан. Баруун нь бол Италид суурилсан баруун Европтой нөлөөтэй юу байсан? Латин хэлээр үндсэлсэн ийм юу байсан. Тэгээд сүүлдээ тийм улс төрийн ноёрхол байхгүй болохоор энэ үндсэндээ зүгээр
шашны ноёр хол болж үүссэн. Тэгээд тэр дундад зууны үед болоо тийм ээ Европод улс төрийн ноёр хөгжид гэхээсээ шашин их нөлөөтэй. Өөрөөр хэлбэл Европыг нэгтгэжсэн юм шашин байсан гэдэг. Тэгээ одоо бүр энэ Ромын Паплам энэ юунууд чинь нөгөө төрийн тэргүүнүүд чинь хоорондоо их энэ Ромын Папламыг намайг томилсон би эрэхтэй гэж яд. Тэгээ Ромын ариун Ромын улс гэж сүлдээ байгуулдаг болсон. Тэрний үнээс гэсэн хэр 800 онд Европыг үндсэндээ хамгийн нэгтгсэн том хүн энэ Шарль Ман гэж. За тэрийг бол ямар хилтэй хүн байсан гэхэд хэцүү ягаад гэхээр тийм Франк хэлтэй гэж байгаа Франк гэдэг чинь одоогийн Францд байсан. Гэхдээ Франк хэл маань ямар хэл байсан гэдэг бас тодорхойгүй. Ямар ч байсан Шарль Маны ингээд нийлүүлээд 800 онд Ромын папаас өөрийгөө папыг бас тусалж аварч өгсөн учраас Holy Roman Emperor гэж тэр ирээдүйн дараагийн Ромыг сэргээж ийн гэж ингэж яагаад. Тэгээ Европыг нэлээд нэгтгэхээр тэр хүн бол бас тийм өөрөө уншиж үчиж чаддгүй бараг зарим хилээ мэддгүү нөхөр байсан орнотгийн. Тэгтээ энэ Европыг нэгтгэх соёл, шинжлэх ухаан, их сургууль энэ төрлийг нэрхэд их бас их гүйцэтгсэн хүн гэдэг. Европын бол эцэг гэдэг юм уу. За тэгэхэд дараа нь энэний ачвар дээр ач дээр нь гурван хүүдээ хувааж өгснөөр бараг тийм ээ. Баруун тал нь Франц болоод зүүн тал нь Герман болоод дунд нь байсан сүлдээ Итали болж ингэж бараг энэ гурван хил бол тэр хуваагдлаас үүсэж цаашаа явсан гэх жишээтэй тийм ээ. За тэгэхэд энэ дунд зууны үеийн бутрал юуны бас нэг онцлог нь бол за ингээд Европ ингэж исэн чинь 632 онд арабд нөгөө Мухаммед маань төрөөд энэ муслим шашин гэдэг чи ерөөсөө маш хурдан хүчтэй болсон. Яагаад гэхээр тий за тэр дараа нь байна. Яагаад гэхээр муслим шашин бол ерөөсөө тийм ээ дээр үес хүмүүс шашин гэдэг чи ерөөсөө мухар сүсэг. Тэр үе шинжлэх ухааны мэдлэг байхгүй учраас байгалаас байгалийн үзэгдлийг одоо нэг дээр нэг өөр ухаантай одоо юу гэдэг нь бараа орж ийн гам болж ийн зуд болж ийн хүмүүсийн хувьд ерөөсөө амьдрал тийм ээ амьдрал өдөр тутмын хоол хүнсний асуудал байсан учраас ялангуяа одоо нөгөө ургац сайн байлгах бороо хуртай байлгах энэрийг хүсэж мила тэр дээр байгаа бороо оруулдаг юмнаас тахил өргөж хонь молоо өргөж ингэж одоо зарим газар ишээ бол хүн өргөдөг байсан тийм ээ. Тэгээд энэ ер нь шүү дээ шашин үүсэл 25 мянган жил шашин юу байсан гэхээр тэр байгалийн үржил шим. Тэгээд дээр үеийн юуны ч одоо тийм эрэгтэй хүний бэлэг эрэгтнийг шүтдэг гол баг юу нэ бурхан нь гэхээр дандаа тэнцүдисэн гэдсэн жирэмсэн юм шиг мем нь унжсан юм эмхтэй хүний мада фигурин гэдэг. Тэгээд дээр үеийн бурхан бол 25 мянган жил ерөөсөө тэр байсан байхгүй байгаль их тий. За тэгээд ер нь одоогийн нэг бурхан шүтдэг юм болоо шүү дээ 500 манай ярины 500 жилд байж шүү дээ яг зэрэг буддизм тэр еврейн шашин за еврейн шашин тэрнээс өмнө үүссэн тэгтэр тэр үед бас одоо гол нэг First Testament Old Testament гэж нэг Библийн өмнөх хэсэг еврей ном энэ тэр үүсч хятад бол тэр чинь яг нэг Warring State гэж энэ ойрхт орнууд гэсэн хамгийн том нэг ойрхт орнуудын гүрнүүдийн байлдаан болоод еврей нар ч одоо нэг Бабилонд эзэгдээд Бабилоноос Египет рүү боолволж хөгдөөд Египтээсээ буцаж ирээд ингээд тэгээд тэр үед бол тийм ээ Конфуци, Даоизм энэ Христосын шашны эхлэл энэ еврей шашны бүрдэлт яг тэр хам дэлхийд одоо дайн зовлон ихтэй үед үүссэн. Тэгээд тэр хүмүүс бол тийм ээ нэг л дээрээс аврагч ирж энэ дайн зовлонгүй болгоод бүгдээрээ тэгш нэгэндээ тусалсан юм болно гэдэг. Тэгэхээр тэр үзэл бол ялангуяа ядарсан зовсон хүмүүст маш их таарсан. Тэгэхээр ноёд хаад бол тэр эхлээд бол оромч одоо христэн жүгийн чинь бүр оромын нөгөө императорыг шүтэхгүй юм өөр юм шүтэж гин гэд
ядг үл хилмигдүүлдэг бүр амдаар нөгөө гладиаторын тулдаанд хайж өгдөг шатаадаг гэдэг юм шүү дээ. Тэгээ сүулдэ ингээд ард түмэн тархаа тэр болоод ирэхээр улс төрчдийн хувьд бол тэр нь ард түмний хянах өдөрт хэрэгсэл болоод. Тэгээ Константинопол бол яг нэг баялдааны өмнө тэрийг авсан байдаг. Тэр нь бас одоо тийм дэмждэг болох улс төрийн шалтгаантай байсан гэж төвчд үздэг. За тэгээд тэр юуний муслим шашин бол маш их гарч ирсэн юм уу гэхээр тийм ээ. Муслимууд бол тийм манай Аллах бол бас л яг Jesus шиг тэр нэг л бурхан байгаа. Яхве гэдэг штэ еврейнэр бол за тэрний төлөөлөгч нь бол Христос ч гэсэн Jesus ч гэсэн би бол бурханы төлөөлөгч гэж ирдэг байсан. Яг уу тэгээд Христосын шашин бол энэ бурханы төлөөлөгч биш энэ бол бурхан гэдэг тийм ээ. Аа хүү тэгээ бурхан Holy Ghost тэгээ Христос бол бүгдээрээ мөн гэдэг. А зарим тэгэл протестант католик Христосыг шашны дотор хагарлууд бол тэрнтэй холбоотой юу гэж тайлбарлахаас юм. А гэтэл энэ арабууд болохоор тийм ээ хамгийн сүүлчийн хамгийн өмнгийн юм хэлж байгаа бурхны үгийг хамгийн сүүлчийн хэлж байгаа нь бол манай Аллах. А тэгэд гол нь корон чинь тийм ээ зөвхөн оюун санааны биш ерөөсөө улс төрийн амьдрал, хууль, бүх юм ингэ хэрэгтэй гэж биччихсэн. Тийм учраас ерөөсөө нийгмийг ингээд бүх юмд нь базаад тэрэнд итгсэн хүн одоо илүү фанатик, илүү юу ах хэвээр. Тийм учраас энэ муслим айрмууч ерөөсөө оройт орондыг эзлээд Төв Аз руу хүрээд талаас хол дээр цохиул тогтоод энд чинь бас шаардлага маань тогтоож байгаа юу гэдэг вэ? Ямар тулаа гэлээ. Бас тэн тогтоогод Европ бол тийм ээ. А гэтэл сүулдэ энэ медивлийн ер нь гол онцлог нь бол тийм ээ. Энэ муслим маш хүчрэхэжээ. За тэгэхээр тэр үеийн бас ерөөсө гол юу бол тийм ээ. Энэ олон улсын худалдаа эдийн засаг бол энэ хятад их хөгжилтэй баян орн гэж үздэг байсан. Европ ядуу эдэрсэн хоцорцоор байсан. А тэгээд энэ хооронд найми хийж баяжсан улсууд нь энэ арабын худалдаачид тэгээ сүүлийн Итали хотууд болж ирсэн. Яг тэгэхээр торгоны зам гэдэг мэнд ингээ гараад явдаг ус. За гэтэл энэ Европынхын сүүлдээ энэ арабуудаас энэ ойрт орны энэ газар чи яг Jesus төрж өссөн Христосыг одоо нутгав штэ. Дамаскас энтер гэдэг чи одоо Христосыг хамгийн ихний одоогийн мөсөн болсон болохоос биш Христосын хамгийн их юм. Тэндээсээ гарсан одоо нэг Коптик Кристиан Сторин энтер гэж ирсэн сүүлдээ Монголд ирсэн манай Хуглаа хаа тэдний удам нөгөө номтой хатангууд маань тэд нарын хүрдсэн тийм улсууд байсан тийм. За тэгээд энэ муслимууд ингээ эзлээд ирэхэд Попч одоо туслаараа авраараа гэд. А тэгээд тэр Константинополь байгуулсны дараа Ром унчаар үндсэндээ энэ зүүн Ром буюу грек хэлэн дээр тулгарсан энэ Константинополь одоогийн Стамбул тэгээд энэ грек энэ туркид байрласан Византи гэж энэ мянган жил тогтсон. Өөрөөр хэлбэл Ром 475 онд унахад тэрнээс хойш 1455 он хүртэл Стамбулыг отоманууд эзэлтэл тэр Византим гэдэг улс байсан. Тэгэхээр энэ Византим одоо байхгүй болохоор төвхөнд хэр нөлөөсөн хүмүүс нэг мэддэггүй. Үний хэрэг дээр энэ Византим гэдэг улс чинь Европод маш их үүрэг гүйцэтгэсэн олон 100 жил. Тэр байтугай ер нь Орос бол ерөөсөө энэний оюуны үлдэгдэл. Яг тэгэхээр тэр Грек Орсодокс шашин чинь сүүлдээ хаана үлдсэн гэхээр тийм энэ Зүүн Европ, Балканы орнууд, Грекуд, Болгарууд, Югославид нар бүгдээрээ ороод тэгээд Оросод очсон. Орос чинь тэр үед тийм Киви Орос гээд яг Оросод бол нэгдэг славууд тэгээд ойд ан хийсэн нэгдэл мэдгүүтэй хоорондоо байлдсан тийм улс төр улс хүнөхтүүд байжсэн. Энэ Оросын голуудаар чинь хар тэнгис Каспий хүртэл ингэж бас худалдааны зам тэр үеийн ерөөс худалдааны замчтай эсвэл энэ караван эсвэл тэгэл гол мөрнүүд байдг ус баггүй. Тэгэхээр энэгээр бол энэ Скандинавынхан вакингууд чинь бас Европ хэрэгэл сандраж ирсэн шүү дээ.
Тэгээ тэр вайкингууд ингээр наймаа хийдик орсуудын тэр нөгөө гол нь одоо ангийн ус. Тэгээд мод юу байдгийг ингээд авчир византид зардаг тэндээс юм авдаг. За тэгээд орсууд тэр варангин гэж скандинавар зэрсэн тэр язгууртнуудаас нэг тийм хооронд амуулц үйдэ ч юм уу манай өдөртөг шулооч гэж эвэлдэн өнгөлдөн орж тэгээд орс рус гэж тэр рурикийн удам анх одоо энэ орсын төрийг байгуулсан. За тэгээд яванда 800 оны сүүл 900 оноос эхлээд одоо орс язгууртнууд толгойлох болж Кивийн рус гэдгийг байгуулсан. Яг тэгэхээр тэр гол одоо нэг худалдаа явчин тэр Днепрээр дамжаад ирдэг. За тэгээд тэр хавьд бас нэг хазарын хөрөн гэж их олон зуун жил бас их бас Монголоос гаралтай гэдэг нөхдүүд тэнд бас их байлдаг сад болдог байсан. Тэд нартай тэмцэж гарч ирсэн тэр Киевийг тойсон Новгород энэ төрийг нийлүүлээд анх одоо Орсын төр үүсэж байгаа нь бол Киевийн рус Украинд төвтэй. За энэ бол тэр одоо тэр хин гэдэг Алей тэгээд хүүн сүлдтэй хин гэж Владимир одоо Гигийн Владимир гэдэг Орос төр Кремль мэрэмэлд юм уу байдаг болсон. Тэд нар ч анх одоо тэр Византийн Орос дог шашинд илсэж хинэн ч үлээ бүр Византийн эзэн хааны дүүтэй сууж исэн бах хүүхдээс бол за тэгээд би одоо зөвлөлтөд олон улсын эрх үзэхэд Оросын төр эрхийн төв гэдэг үзэхэд хамгийн түрүүнд тэрийг үзэж ила. Мудрый Ярослав гэж тэр одоо Олегийн лач хуч анхны Оросын юу Русская правда гэж одоо манайхаар их засгийн гэдэг хуулийг гаргаж байсан байдаг. За тэгээ үндсэндээ энэ Оросын төр Киев төвлөрсөн юм төр байж байгаад үндсэндээ манай монголууд тэр унгаас 1241 онд Батаа маань очиод өөрийнхөө үнэлж татвар цуглуулагч зарцаар Москваг аваад тэгээ Москвагийнхэн чинь монголуудын хүчин дор монголуудад зүтгэд нөгөөдүүлээ дээрлэхэж татварын цуглуулдаг байж ингэж хүчрэх гэжээд үндсэндээ Оросын төв Москва руу шилжсэн. За тэгээ хамгийн сүүлдээ 1300-ад онд үлээ нэг Куликов чинь Александр Донской Алтаордныг одоо анх цогсон энэ тэр Кримийн жанжин манай Кримийн жанжин Мамайгийн чинь ялж тийм ээ. Тэгээд одоо Алтаордныг сүнсэн гэдэг. За яг гэхдээ дараа жил нь гэхэд Алтаордны хоочод Москва шатацсан байдаг. За ингээл юу хэлсэндэ Орсын төгөл юмрхүү. За тэгээ энэ 1450 он хүртэлх энэ хэсэг бол дундад зуун ингээд өгсөж байгаа. За дундад зуунаас цаашаага 1450 оноос жинхэнэ орчин үеийн маань эхэлсэн. Өнөөдрийн бидний мэддэг дэлхий дахин тэрний одоо төв соёл уламжил бол эндээс эхэлж байгаа. Тэгэхээр энэс хойшоох үйл явдлууд бидэнд маш одоо чухал одоо хүртэл үр дагавар хэвээрээ бидний дэлхийн амьдралыг тодорхойлж байгаа тийм ээ. За энэний ерөөсөө үүсэх шалтгаан гол энэ нэгдэж зааг үүсэж байгаа шалтгаан юу гэсэн хэрэг энд нөгөө муслимууд энэ гол муслимууд ч одоо чөлөөж явахгүй христчнүүд энэ Ромын попын дуудснаар загалмайтны дайн гэж одоо дөрвөн гол дайн гэтэл 8-9 ч гэдэг тийм ээ. Заримдаа одоо хүүхэд шүүхэд чи уулцсан ч байдаг. Ерөөсөө л ариун шашныхаа голомтыг чөлөөлнө гэж 2-3-4 нь бол одоо том хаад ноёд хүмүүс. Зүгээр энгийн хүмүүс хөсөн нийлээд ингээд Европоос ужаал ирж дайцсан. Тэгээд үндсэндээ хаяа нэг нь аваад ингэж ирсэн юм үндсэндээ авч чадаагүй. Тэр байтугай одоо заримдаа нэг загалмайд нуур нэг Византийга чөлөөлөх ус учна бүр цөлмөө дээрэндээ хайцсан байдаг. За ийм үед юу болсон гэхээр нэгдүгээрт чөлөөлж чадаагүй учраас энэ нөгөө араб муслимуудын энэ худалдаа олон улсын худалдаан дээр ноёлсон юм хэрэг яваад байна. Тийм учраас
тэр үед бас юу н дэлхий бүрэнх юм байна гэдгийг ойлгож ирсэн. Тэгээд ингээд явчихвал дорхоно Азад хүрчихнэ гэдэг бол байсан. Америкт юу гэж байдгүй гэж бодоод ингээд явах хүрчихнэ гэж бодоод. Тэгээд тэр үед чи одоо хамгийн гол баян орнууд нь Латин Америкт алт мөнгө зөөдөг юмтай уулзсан Испани, Португал байсан. Тэгээд Испани, Португалууд ийм хаанууд бол тийм далайн хэчид мэрэгжлийн улсуудыг хөлслөг эхлээд одоо ингээ Африкийг тойрч энэ хурц чадсан дараа нь эмтгэхө хурсан дараа нь бүр явсараад энэ Spice Island гэж одоогийн Индонез. Тэгэхээр ингээд худалдаагаа нээгээд ихэлсэн. За тэгээ 1492 онд нөгөө Италийн Колумбигийн чинь Испаний хатан хаан Елизавета Изабелла хөлслөг манихөр Аз руу явлаа гэсэн чинь Америкийн мөргсөн тийм ээ энэ ард очоо. Тэгээд тэрийг Америкийг нээж байгаа нь тэр. За яг манихөр бол энтгэх дэрчлээ гэж бодоод тэнд тарлцуулсуудаа Индийн зойн гэсэн чинь одоо улаан арст индианууд мань болж хувирсан. Тэгээд Индийн гэд нэрлэгэн тэр. А Америкийг бол сүүлд нь Америко гэдэг нэрнөхөр дэлхийн мап хийхдээ Америкийг анх зурснаар нь Америко болчихсон. За энэ болуд ерөөсөө орчин үеийг нээж байгаа. Энэ бол өнөөгийн одоо. За энэ хичээлээр бид нар 1450 оноос хойш өөрөөр хэлбэл нөгөө Америк ТВ-г нээгээд дэлхий ингэж холбогдоод эснаас эхлээд одоо орчин үеийн дэлхий ертөнцийн бий болсон тэрнийг тодорхойлж байгаа үзэл санаа, улс төр энэний түүхийг ярив. Өөрөөр хэлбэл 1450 оноос одоо хүрт одоо 20 дугаар зууныг би тустай ярих гэж бодож байна. Тэр хүртлэх тий. Тэгэхээр энэ нэг одоо тэр нөгөө дэлхийн нээсний нэг үр дүн юу болсон гэхээр энэ Европынхын энэ загламайтны дайнаар ингэж ирэхдээ энэ араб оригт орнод Азийн юмтай танилцсан. Тэгэхэд Европод бол яд үзүүдөө хоцрогдсон нөхдөдөөс учраас бүх юм нь одоо маш өндөр сэтгэлд төрүүлсэн. Эдэж уудаг юм, хэрэгэлдэг юм, уншдаг мэдлэг энэ төр. Тэмцээс Европ руу чих юм нэгдсэн. А Европ эднэрийг сонирхож маш их өргөцсөн. За тэрний дотор байна шүү дээ. Нөгөө грек, ромын тэр нөгөө сонгодог дээд уламжлаа, классик уламжлаа Европод анх нээсэн эргэж. Тэр нь юу гэхээр тэр нөгөө византид байсан тэр грек хэл дээр халдварлаад үлдсэн грек ромын уламжлалт бүтээлүүдийг арабууд татгалцсан байсныг европынхан анх удаа олж орчуулж тарж за ингэснээрээ ренессанс болж байгаа. Ренессанс гэдэг чинь эргэн сэргэлт. Юу эргэн сэргэсэн гэхээр тэр грек ромын одоо арчлал, хүний эрх, шашинны эсрэг сэтгэн хүний сэтгэн бодох шинж ухаан чандлагыг тэр уламжлал сэргэж байгаа байхгүй юу? За тэгээд энэ дээр энэ ингэсний дагуу одоо ерөөсөө энэ бол тийм chain reaction одоо гинжин ургуул цаашаа болсон. Яг тэгэхээр энэс үнслээд юу болсон гэхээр нэгдүгээр тэр үед одоо дэлхийн нөгөө бөөнхий гэдгийг мэдсэн Аз руу яасан гэсэн тэ тэрний Коперник хийгээд жишээлхий тэрний чанх яасан Бруногийч одоо бурхны сургаал дэлхий хавтхай нар ингээд дэлхийг тойроо явж идэг гэснийг үүсгэлээгээд шатааж ирсэн биз дээ тэ дараа нь одоо Коперник дэлхий нарыг дэлхий тойрдог юм байна гэдэг ягаад за дараа нь Ньютон гарч ирээд бүр одоо бурхны хууль биш байгалийн хууль гэж байдсан байна. Гэхдээ Ньютон бол бас их юу л дээ бурхны нэ сургаалтаа энэ зөрчилдөггүй магадгүй бурхан ийм сүрхий сайхан юм байгалийн хууль гэдэг бол бурхан бас зөвшөөрсөн тийм юм байгаа байх гэж ярьж байгаа жишээтэй. За тэгэхэд энэ үед бас одоо тэ энэ мэдлэг мэрэгжил мэдлэг мэдээлэл тарах маш том юм болсон нь шүү дээ. 1455 онд нөгөө Виттенбергийн принтинг машиныг хийсэн. За яг тийм үсэг нийлүүлж принтэлдэг юм их анх бол тэр нээс өмнө хятадууд хийсэн модон ханз байдаг байсан гэдэгт хятад бол тэр нь онцгойос нь болоод дэлгэрээгүй. А энэ Европын нь бол ерөөсөй хойсгол болсон. Яг л одоо интернет дэлгэрсэн шиг ийм юм болоод хүмүүс одоо юм уншдаг болсон. А ном их хамгийн ихний бестселлер нь Библи байсан. Библи чинь тэр үед байж тээ яг одоо манай
бурхны шашин төвдөр уншаад хинч ойлгодгүй шиг латинаар уншдаг, ламнаар мэдэмх хэрэгтэй. Тийм байхт нь одоо анх тэр англиар орчуулад бас хэрэгтэй болж шоронд өгсөн нөхөр үе гүсгээд нөгөө чехийн нөхөр үе. За германд бол нөгөө лүцэр чинь бас германаар орчуулад тэгээд ер нь энэс болоод шашин хүртэл дотор агарсан. Яг тэгэхээр одоо жишээлхэд тэр лүцэр чинь инглиш 95 шаардлага тавьж шашныг эсэргүүцсэн тэ. Энэ pop ламнар гэж шашинны дээр бизнес хийгээд байна. Тэр байтхаа нүглээ намжилдэг. Одоо манайхан засал хийх гэн номон шуулна гэд мөнгө өгөөд тэгээд сайхан болчлоо гэдэг шиг тийм ээ. Тэр үед чинь хүн мөнгө төлөөд нүглээ намжилдэг. Хаад ноёд бол тийм ээ. Авгаасаа сарны чигтээ юм хийх бол мөнгө төлөөд папас юм уунаас индалжс гэд өршөөл авчдаг. Тэр энтрийг шүүмжлээд ингээд Reformation гэж одоо протестант протест хийгээд тэрнээс одоо протестант шашин гэж Христосын шашин үндсэндээ хоёр том хуваагдж байгаа. За энэ бол бүр маш их үр дагавартай байсан. Яа тэгэхээр эхлээд бол нөгөө католик хүчин тийм ээ. Энэ одоо шашны ариун номлыг зөрчлөө гэдэл тэр ламнараа херетик буруу номд ингээд одоо инквизишн гэдэг энэ Испанид ч шатаадаг байлаа шүү дээ. Тэгсэн чинь энийг ард түмэн дэмжиэд зарим хаад ноёд дэмжиэд ингээд ирэхээр сүулдэ хуваагдаад Европч одоо шашны үүтэ олон зуун жилийн дайн болсон. Их олон дайн болсон. Европын түүхийг харах юм бол ерөөсөө дунд зууны ихэнх нь тэр. Тэгээ сүулдэ яасан гэхээр тийм хойд Европ үндсэндээ протестант. За энэ баруун урдх нь болохоор католик Испан, Португал, Франц ихэнх нь Германы урд штатууд, Итали ингээд тэгсэн чинь сүулдэе юусан гэхээр те энэ хойд юунууд нь хөгжилтэй. Протестантууд нь хөгжилтэй, католикууд нь хөгжилгүй болоод тэрийг хүртэл хөгжил судлаач бас тайлбарладаг. Яг тэгэхээр тийм ээ бурхантайгаа шууд харьцдаг өөрөө хичээх ёстой гэсэн протестант этикэнд бол өөрийнхөө төлөө зүтгэдэг. Нөгөөдөл нь бол бурхан даатгачаад явж идэг. Тэр нь бол хоцрогдсон гэж үздэг. Тэр бас их өндөстэй. Тэгээ ялангуяа тэр нөгөө протестантуудаа хэлмэгдүүлээд тэдэн зүгтаагаа жишээлгээд Францаас хамаг гугнотууд ич Бартолмей шүн гэд хядсан штэ. Тэндээс хамаг ур чадвартай нууд нь очсон Голландд гоон юусан ч гэшиг. За Америк руу бол бас дандаа тийм нөхдүүд нь гарчсан. Тийм учраас Америкт очсон улсууд бол хандсангүй өндөр боловсролтой ийм усууд байсан байх жишээтэй. За ингээд нэгдүгээр тэр Ренессанс болж байгаа юм тийм ээ. Тэр нь бол шинжлэх ухаан мэдлэг мэдээлэл тарах. Гол нь тэр нөгөө Грек-Ромын тэр хүний сэтгэх чадвар, хүнийг дээдлэх арчилсан үзэл маань ингээд гараад байгаа. Энийний үр дагавар дараагийн юм нь юу вэ гэхээр enlightenment гэж болж байгаа юм. Энэ тэрний үр дагавар шууд үр дагавар нь тэр reformation нөгөө протестантизм тэрний эсрэг протестантизмын эсрэг чинь reformation гэдэг нөгөө католикууд нь бас өөрчлөлт хийгээд хайцсангүй одоо тэр нөгөө хүн шатаадаг буруу номтон гэдэг энэ төр намсаад тэгээд ингээд үндсэндээ Европ бол энд энэ шашны тэмцэл эднэрийн үр дүнд бол маш их сургамж авч боловсрсон байхгүй юу? Тэргүүний одоо шинжлэх ухаанч үзэл энд хөгжиж тийм ээ. Тэгэхээр энэ бол тэгээд Европ одод хөгжлөөрөө уршаа гарч ирдэг чинь ерөөсөө энэнийс ихсэн. Яг л энэний дараа юу болсон гэхээр enlightenment гэдэг юм. Enlightenment гэдэг чинь гэгээр нь тийм ээ. Яагаад гэгээрсэн гэхэд яг тэр нөгөө классик үзэл суртлыг дэлгэрүүлээд тэрэн дээр үнсэлсэн энэ шинжлэх ухааны чандлага гэсэн. Тэгээ ерөөсөө гэгэрлийн үзэл чинь ерөөсөө Францын сэтгэгчд нийлээд Вольтер, Дидро хин энтер чинь энциклопеди гэдэг програм гаргасан. Энциклопед гэдэг нь юу вэ гэхээр ерөөсөө тэр үед ингэж шин гарч ирж байгаа шинжлэг, шинжлэх ухаанч тэргүүний үзэлтэд бүтээл, байгалийн шинжлэх ухаан тэр нийгмийн шинжлэх ухаан энэ бүтээлүүдийг л цуглуулж энциклопед болгож хэвлэх. Тэгээ одоо хэдэн чүлээ бойд 20 эд чүлээ тэр гаргасан. Тэгээ тэр бол ерөөсөө дэлхийн Европ боловсролтой улсуудаар тараад энэ орчин үеийн
үзэс суртал мэдлэг мэрэгжил ингэж тархаж шашны буруу гүйцлийг халах тэгээд хөгжих оюуны үнсийг тавьсан байхгүй. За тэгээд энтэй шууд холбоотойгоор бас нөгөө эдийн засгийн юм маш ирчихсэн. Эдийн засгийн юм ихтэй эхлээд бол би одоо эдийн засгийнхаа хичээл дээр ярьжсэн тийм ээ. Эхний industrial revolution-ийн өмнө commercial revolution тэр нь юу гэхээр худалдааны өөрөөр хэлбэл энэ худалдаан дээр үндэслэн энэ Европ дотоод худалдаа хөгжөөд тэгээд нөгөө бизнесийн эрх зүй, олон улсын ялангуяа төлбөр тооцоо, нэгтлэн бодох бүртгэл, банк энэ төр одоо энэ хойд талаас ахуулаад хөгжөөд ингэсэн. Тэрний дараа хөдөө аж ахуйн технологи ашигт малбал нүүрс энэ төр эднэр бас том хөвсгөл болсон. Тэрсний дараа 1750 оноос аж үйлдвэрийн хөвсгөл ирсэн. За аж үйлдвэрийн хөвсгөл гэдэг маань ерөөсө юу гол одоо чанар нь юу гэхээр тийм ээ урд нь бол хүн мал тэгээ дараа нь усны тээрэм дараа нь салхины тээрэм ийм л байжсэн бол анх удаа уурын бүлүүртээ мотор гарч ирсэн. Өөрөөр хэлбэл механикаар энерги гаргадаг болж ирсэн. Хүн өөрөө тэрийг одоо төмөр зам дээр тавиа ус онцонд тавиал ингээд ерөөсө аялах маялах чинь хамаагүй хямдраал энэ хооронд онгоц явдаг төмөр зам Америкийн холбоос Европ чи ингээл тэгэл ингээл одоо дэлхийн нийтээрээ хойлолдох нэгнээсээ сурах нэгдмэл одоо үнцэн алчил хүний эрх гэдэг юм руугаа орж байгаа юм. За тэрний шууд үр дагавар нь бас тийм ээ. Юу штэ нөгөө алчил цөхрөнгөдний хувьсгалууд маань гарч ирж байгаа үндэсний хувьсгалууд. Жишээлхэд энэ үеийн уусан гэхэл тийм ээ. Ингээд аж үйлдвэрчсэн Англи хамгийн хүчирхэг болоо тэр худалдаан дээр өгсөн Галланд хамгийн хүчирхэг болоо нэг хэсэг энэ хоёр одоо хоорондоо их өрсөлдөв. Одоо хүртэл тийм ээ Англи хэлэнд даач гэсэн юм болгон доромжилсан байдаг тийм ээ. Даач анкл гэх юм бол муухай зантай нөхөр. Даач карж гэх юм бол согт үйдээ зориг ордог. Даач го даач гэх юм бол үнэ яг хуваа төлнө тийм ээ. Нэг хүний даахгүй харамж. За тэгэл юу гэдэг нь тэр байтхын даач юу гэхээр амиа орлохыг даач юу гэдэг лээ гихчээтэй тийм. Тэгэхээр энэ хоёрын ямар их өрсөлдөж ирсэн тэрнээс хүртэл харагддаг байхгүй. За тэгэл дараа нь аж үйлдвэрийн хөсгөл чинь тийм ээ. Бэлгийг Францаар ингээд дамжаад гэтэл нөгөө тэрэнд нь ороогүй энэ Латин Америкээс алт мөнгө зөгөөд хуучин латифунд хөдөөж хугараа явж исэн нөгөө далайн том гүрнүүд энэ ч юм буураад тэгээ шүрөөсө шууд 1810 20 оноос чинь энэ юунууд нь тусгалахын чиглэж байгаа байхгүй. Тэгээд энд чинь нөгөөлөд Европоос ирсэн цагаанууд нь нутгийнхантай олдсон креол гэж аристократууд нь ягаад хөрөнгөтний үндэсний хувьсгалууд өрнөд. А тэрний өмнө би гол нь юу хэлэх юм бэ штэ. Тэр энэ аж үйлдвэрийн хувьсгалаас өмнө тэр нөө Ренессанс, Enlightenment-ийн чинь шууд үр дагавар улс төрийн идэвхжил, тэгээ ард түмнүүдийн хүний эрхийн төлөө. Тэгээд арчил маань энд эхэлж байгаа байхгүй юу? За 1691 онд бах Английн нөгөө Civil иргэний дайнд дуусаад хаана цаазлаад парламент дийлээд ингээд Англиас эхлээд юм арчилсан төр хаан эрх мэдлэг боллоо тий. Парламент гол эрх мэдлэгтэй болоод. За тэгсэн чинь Америк эс шилэт тусгай технологи заллаад Англид дийл. Англид дийлэх яах вэ? Францын тусламжаар үндсэндээ Англид дийлж аваад. За дараа нь 10 жилийн дараа Франц хувьсгал боллоо тий. Тэгээ за Францын хувьсгал бол Наполеон ерөөсөө Европыг дээр чигт нэзэлсэн. А хоёр дахь удаа Наполеон чи ерөөсөө тэр хувьсгалын үзэл санааг Европ бор цацаа хийсэн. Европыг ерөөсөө босгоцсон. А тэр дотор одоо нэг тараас юм ихээр Францын иргэний хувь. Франц чинь үндсэн хуулиараа тий. Үндсэн хуулиас өмнө rights of man гэж хүн тэгшрэхтэй хүний эрхийн тунхаглал бий ч одоо Франц бараг ихэж ялаач Америк яг хөө тэр bill of rights гэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтүүд сүлд нэмэгдсэн гэхдээ Франц хүчин хүний эрх гэдэг шашинныг төрөөс тусгалаа шашинныг эсрэг үүсгэсэн хүн одоо egalite fraternite юу лээ ингээд хүн болгоны тэгшрэхтэй ах дүүс гэж ярьж байгаа. За Америкт бол тэр хүний бол
амнаас юу гэд локогийн гурвал да тий хүн бол бодож юм да сандаа чөлөө дээр эхлэх хэрэгтэй хаппи байх хэрэгтэй хуй өмч энд бол хуй өмч гэдэг чи одоо тийм хаад ноёд фиад тэгээд нөгөөдөл нь болохоор боол хамжлагт юу гэдэг чи тэгэхэд хүн болгон ажиллах хэрэгтэй хуй өмч эзэмших хэрэгтэй баяж хэрэгтэй гэсэн энэ хөрөнгөдний хувьсгал гэдэг юм тэр за ингээд ирсэн тэгсэн чинь Франц тэр байх юм шүү дээ. Францыг Наполеоны 1815 онд Англ, Брус, Орсууд нийлж зарих гэж Ватерлоо дарлаа. Тэгэхэд одоо Орсууд орж ирд тусан тэгэд Орсын тэр залуу офицерууд Европ дээр бүр одоо манайх ямар хоцрогдсон, Европч одоо ямар амьдрал сайжирсан, хамгийн гол нь улс төрийн эрх чөлөөний үзэл санаа гэдэг чинь ямар сайхан хүчтэй юм бэ гэдгийг ойлгоо. Тэгээд 1825 онд чинь тэр офицерууд чинь Оросд тусгал хийх гэж оролдлоо шүү дээ. Тэгээд дарагдаад 6 хүн цаазуулаад ихэнх нь одоо гулаг ер нь гулаг тэндээс л баг ихсэн баг. Сибирь рүү чөлөөлөгдөв ба энэ хавиар одоо манай ойрхон их байдаг шүү дээ. Сталин хөтлийн хавиар их байсан байдаг шүү дээ. Хаан засгийн гулаг. За тэгээд ингээд одоо энэ үзэл санаа тархаад үндсэндээ дэлхийн ертөнцийн одоо үеийнхөө нийтлэг үнцэнтэй арчил хүний эрх хувийн өмч гэсэн ойлголт болоо тэрэн дээр ирсэн эдийн засгийн бүм бас эдийн засаг за тэнд бас энэ өөрчлөлтүүдээр Америк бүр тусгаар байдаг яг тэгэхээр Америк бол анх хоц улсууд харьцангуй боловсролтой эрх чөлөө хайсан хилмигдүүлэлтээр зүгтээс улсууд байсан Английн хуулийн уламжлалыг аваад очсан англи тэр үед л одоо тэргүүнд нэг enlightenment явж тэр байтхан байна шүү дээ. Америкийн үндсэн хуулийг тийм ээ үндсэндээ Jefferson, Madison хоёр үтсэн гэдэг. А тэгтээ тэр хоёр Парисд байж ирсэн хин нөгөө аав хоёр Adams аав Adams-аас аав хоёр ерөнхийлөгч болсон Adams үед тэрний аав эндээс Jefferson данда тим ном явуулаад тим юм явуулаад нөгөө enlightenment encyclopedia хамгийн номыг явуулж. Тэгээд Америкийн үндсэн хуулийг ерөөсөн enlightenment-ийн бүх эдийг тэнд дүндээ ашиглаж шившин юм хийсэн. А хоёр дугаарт нь Америк бол гурван юм хийсэн гэдэг. Нэгдүгээрт нь enlightenment-ийг бүрэн өөрийнхөө улс төрийн тогтоолд оруулсан. Хоёр дахьт нь anti-colonialism одоо колон ингээд тустай болоод тэр байх бүр бүр эрхчлээд баг коммунист шиг нэг коммунизм шиг нийгэм байгуулах нь гэдэг энэ нийт ард түмнүүд Латин Америк одоо Латин Америк төвсгөл гэдэгт нь тэрнээс уламжлалтай. Тэгээд тэр үндэсний чөлөөлөх хөдөлгөөн гэдгийг маш ясан. А гурав дахь нь яг 1776 онд Америкийн үндсэн хууль батлахад Адам Смисийн Wealth of Nations үндэстнүүдний баялаг гэдэг ном маань бас тэрний ерөөс утга нь тэр тийм ээ. Эдийн засгийн баялаг гэдэг бол мөнгө алт мөнгө биш байгалийн баялагч биш үйлдвэрлэх чадвар за тэгэхээр үйлдвэрлэх чадвар юм үйлдвэрлэх үнс нүртэх чадвар гэдэг маань хүмүүсийн идэвх тэгээд түүхийн юм лебри ашиглаад илүү өртөгтэй юм хийх а тэрэнд хамгийн сайн тэрийг бүтээдэг юм зах зээл гэж тийм тэгэхээр Америк бол эхнээсээ одоо энэ орчин үеийн үзэл суртал эдийн засгийн механизм зах зээлийг хамгийн хүлээж авцгаа орон болчихсон. А тэр нь одоо эргээд дэлхийн нийтийн цаг үрч гэдэг нь нөлөө маш их болчихсон гэдэг. Тэр үед бол энэ чинь жоохон 3 сая хүнтэй 90% нь хөдөө амьдардаг, аж үйлдвэр байхгүй юм жоохон байсан. Гэхдээ тэр Америкийн үндсэн хуулийн юу бол дэлхийг сэрээсэн тохиолсон гэж маш ярьдаг. За хоёр дахь нь Наполеоны Франц хэвс бол Европт бол маш нөлөө болсон. За ингээд тэг. За гэтэл энд бас одоо капитализм хөгжөөд ирэхээр бас нийгмийн асуудал хурцтаж би тэр эдийн засгийн халегцэн дээр юу тавьчихлээ те. Тэгээ энд бол нэг коммунизмын үзэл санаа маань ихсэн. 1848 онд коммунист манифесто Маркс ягаад тэгээд одоо капитализм сүнэн бүрлэлийн хувьсгал ялна гэд. За тэгээ үндсэндээ яг тэр үед 1848 онд Европ даяар хувьсгал болсон. Тэгээ тэрийг бол бас юу одоо гурван хөвлий хуучныг баримтлагч гурван одоо хаан гэж те Прус, Австро-Унгар,
Орос гурав бараг нийт дарсан. Оросын цэрэг өнгөрт орж ирсэн санаг гэж. Тэгээд уул нь бол Орос бол ясанда Петрийн дараа ер нь яг гэж та жишээлхэд яагаад Франц Орос хоёр ч одоо Герман дунд нь байдаг айдаг холбоотон байлаа шүү дээ. Бүр 1807 онд бах Шведээс Финляндыг булааж авахд Наполеон Александрны тусалж гол зөвшөөрүүлсэн байдаг. Тэгснээрээ Шведийн харьяанд байсан Финлянд Оросын харьяанд орсон гэхдээ Оросын харьяанд хэрний бий даасан тийм одоо манай автономт Монгол автономт байсан шиг тийм л байсан. 18 он хүртэл тийм байлаа шүү дээ. За тэгээд энэ би юу ярих гэж байна? Тий, ингээд тэгээд энэ жишээлхэд энэ Америк улсын нөлөөгөөр хамгийн хоёр дахь бараг тусгаар тогтсон улсыг Хаити Наполеоны цэргийг ялж боолын улс анх тусгаар тогтнижээ да. Тэгээд энэ 20-од онд Латин Америк тэгсэн чинь энд бол тийм ээ Итали, Герман хоёр харьцангуй хоцрогдсон байсан. Яг л тэгэхээр нэг олон жижиг улсууд одоо Германч 30 хэдэн штат байлаа шүү дээ. Штат биш, стейт тий Америк шиг одоо ланд гэдэг тий. Тэгээд дотроо бас хоёр хуваагдсан католик юу. А гол хуваагд нь бас юу вэ? Хинэн тэргүүлэх үү? Хинэн нэгдэх үү гэж. Австри, Герман хэлтэй Прус. Тэгэхээр Прус ч нь болоо тий Фредерик хоёр гэж одоо тэр үед бас нэг тийм Австрийн Тереза тэр Фредерик төч нь бол бүр Вольтерийн шав багшаа гэдэг. А Оросод яг тэр үед Екатерина. Екатерина гэж Оросод тийм ээ. Питертэй ажиллах Грет. Грет. Оросыг одоо Питер бол хоошоо энэ Балтийн тэнгис рүү гаргаж өгсөн бол Екатерина энэ Ар тэнгис рүү гаргаж өгсөн Кремийг улааж авсан гэж. За тэрнээс гадна хамгийн гол нь шүү дээ Екатерина яагаад Грет гэдэг вөхөр тэр инлайтментийг Оросод нэвтрүүлэх гэж оролцсон. Түгээр орохгүй одоо Вольтертэй байнга захаа бичдэг зөвлөгөө авдаг. А тэгээд ганцхан яасан гэсэн чинь Пугачёвын бослог гараад Пугачёвын бослог гэдэг чинь яг л Октёрийн үйлс шиг Кулакуд гэдэг шиг нөгөө баян тарайтай баржалаа л ер нь алан хатам сулдо. Тэгээд ер нь Оросод ингээд хамжлагтыг чөлөөлөөд инлайтментийг дагуу явах юм бол хармаас бүр ингэ замраагүй юм болоод болохгүй юм байна гэдэг рүү ороод реформ зогсцсон байхгүй юу 1861 он хүртэл. Тэр нь одоо Оросын эдийн засаг оюуны хоцрогдолд гол шалтгаан болсон гэдэг. Тэгээд тэр 1854 онд чинь тийм ээ Оросууд чинь ингээд энэ Ар тэнгис рүү ер нь Оросууд бол энэ Ар тэнгис газрын дээр рүү гарах гэж ерөөсөө олон зуун жил Иран, Туркттай дайсагдаг ийм орн байсан. Тэгээд энэ Дарданелл Босфорын каналыг чи эзэлж явах. Одоо энэ Украин Керчинтэй энэ чинь л ерөөсөө үргэлжлүүлж байгаа юм тэр. Тэгээд яасан гэхээр ер нь эзлэх юмстай айгуул Константинополь руу орох болохоор Англи, Франц, Туркиг өмөрч Оросыг зогсоож Севастополь жижиг юм яаж эзэлж тэгээд сүултээ Севастополь дээр Оросууд ялагдаад жаахан боожихгүй байхсан чинь Франц юу Англиийн сонгоцуд Петербург дээр ирчээ их угаа ячхад буу тулгаж ягаад буулгаж авсан байдаг. Тэгээд Оросууд бас тэр Кремийн дайнд ялагдсан нь бол Оросын хоцрогдлыг маш ойлгосон. Тэгээд тэрнээс хойш одоо Орос аж үйлдвэр зэрэг юм хөгжүүлэх гэж маш их хүч тавьсан гэдэг. Тэгээд ялангуяа тэр Либератор хаан гэж Николас I үлээв. Тэр 1891 онд юг хамжлагтыг халж яасан хаанч одоо Оросыг реформ хийх гэж маш их ажилласан шүү дээ. Тэгээд их сайн бас их өөрчилж ирсэн гэсэн чинь Оросод бас тэр хойсголчдын юм гэдэг чинь ер нь Европоос тэр 48-аас хойсголын юм гэдэг чинь маш их тараад Оросод бол бүр анархизм ерөөсөө төрийг эсэр үүсэн. Тэгээд тэр 1870-ийн онд үлээ алчсан. А тэгэхээр тэрний залгаж авсан манай Николай чинь ерөөсөө Оросод бол энэ тарахгүй мэт тэгэл юу гэдэг автократ хаан засаг эцэг хаан гэл ерөөсөө нууцагдаагаар дараал тэгэл полистед болсон л доо үндсэндээ тэр харамсалтай тийм юм байна. За ингээд
Тэгээд за тэгээд дараагийн хичээлдэр бид нар тэр за тэгээд хэлсэнтэй энэ Ренессанс үзэл санааны нөгөө сонгомол үзэл санаа Грек-Ромын улам жилийг сэргээх дараа нь Реформейшн шашны өөрчлөлт өөрөөр хэлбэл шашин маань тийм одоогийн муслим шиг Алан хэдэн байлдаан биш нэгнийгээ ойлгодог хүнд итгэдэг бол дус сүулдэ Нанти эдикт энэ төр гэж жишээлгээд Францад бол нөгөө хоёр нэгнийг алж ирсэн нь тэгээ зөвшөөрөөд англи ч гэсэн тэ католик жишээлгээд чинь Хенри 8 гэдэг чинь Англиг попоос гаргаад Англикан гэдэг үндсэндээ протестант бие даасан шашинтай болгоод тэр нь баг ба штэ шашин авгаагаас салгыг зөвшөөрөхгүй Тэр Элизабес Хенри гэдэг чи одоо 3 4 авгаага хөвгт эрэгтэй хөвгт гарахгүй байх гэж алахын алж ингэж яасан. Тэгэхэд тэгэж Элизабес хаан болсон протестант а нөгөө Мэри гэдэг чинь католик байх чинь тэгээ хоорондоо бай нэгнийг ач ус одоо байлж дийсэн. Энэ уламжлалаас бол Европ бол тийм ээ. Нөгөө толеранс хүний эрхийг хүндэтгэх ачаалт эвээ олох маш их алдаж айсны түүнд бол ухаан суусан ард түмэн ухаан суусан тэрэн дээрээ одоо оюун санааны эдийн засгийн хөгжлийн том тэргүүлсэн тэгснээрээ одоо дэлхийг ноёрхсон дараагийн үед очихно. За энэний бүх үр дүн бол сүулдэ тэгээд Industrial Revolution гэдэг рүү авчихсан. Industrial Revolution бол ерөөсөө Европыг дэлхийг эзлэх, дэлхийг ноёрхох ийм юу болгосон. Тэ тэрэн дараагийн хичээлээр